За, сайн байцгаана уу, guys. За, би за сонирхлын боксын дэлхийн аваргат хамгийн эхний даваанд Казахстаны тамирчин, за дэлхийн аваргын мөнгөтэй залуутай тоглоод, тэгээд шүүгчдийн санал нэгтэй шийдвэрээр Казахстаны тамирчин яллаа. Тэгээд бүх хүчээ гаргалаа. Ямар ч гэсэн тэмцээнүүдээс тэмцээний хооронд нэлээд ядарсан байна. Тэгээ одоо жоохон амралт хэрэгтэй юм шиг байна. Тэгээ сая нэлээд их чинь хассан. Тэгээ бүх хүчээ гаргалаа. Тэгээ ерөөсөө болж өгсөнгүй. Уул нь тэгээ гараад айгүй гоё байх болов гэж бодсон чинь ерөөсөө мэдэрсэнгүй. Тэгээ 3 раунд чинь ямар ч хурдан дуусчихдаг. Тэгээ яг хоо миний сүүлийн дэлхийн аварга байлаа. Ямар ч гэсэн сонирхчдын боксын бас сүүлийн тэмцээн байлаа. Би бас нэг дутуугаа гүйцээе гэж бодсон. Тэгээд бас дэмжижсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд итгэлийг алдсан уучлаарай. За, надад бол мэргэжлийн боксын карьер гэж байгаа. Тэгээ зүгээрээ одоо жоохон амарж байгаад дахиад үзнэ. За, дэмжсэн та бүхэндээ маш их баярлалаа.